За тэгээд тодруулсан да баримтыг шалгасан. Төрийн аудитын газраас надад 25 аж ахуйн нэгжийг хэдэн төгрөг авсан, ямар үйл ажиллагаатай газар, ямар одоо хүнс үдээ аж ахуйн сайдын баталсан салбарын нэрнээс зөрүүлж өгсөн яг энд 25-лаа байна. Би зүгээр аж ахуйн нэгжүүдийг одоо юун төрөнд нэг дуртахгүйгээр хэлж бас болж энэ зээлнэ. Гадаад дотоод худалдаа эрхлэх үйл ажиллагаа явуулдаг компанид махан бүтээгдэхүүн боловсруулах чиглэлтэй сайдын 122 сая 200 мянгаыг олгосон байх. Гэх мэтчлэнгээр хуурай замаар ачаа тээвэрлэдэг компани сүү бүтээгдэхүүн боловсруулах 91 сая төгрөгийг олгосон байх. Судалгаатай л яриад байна л да. Энэ бүгд өмнө гових гэж үгүй баха. Автомашины засвар үйлчилгээ эрхлэх компанид 293 сая төгрөгийн зээлийг хүнсний зөөр. Зургаан номер хариулъя. За бүх одоо 25 компанийн нэрээр нь аваад танд би танилцуулъя. Ер нь бол улсын бүртгэл дээр, улсын бүртгэлийн гэрчилгээн дээр салбар чиглэлийнхаа бичүүлээгүй мөртлөө тэгж чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг маш олон компаниуд байдаг. Өөрөөр хэлбэл таны хэлээд байгаа одоо юу гэдгийг логистикийн үйл ажиллагаа явуулдаг мөртлөө махны үйлдвэр байгуулсан тэрийг үйл ажиллагаа явуулж байгаа зөвхөн улсын бүртгэлийн гэрчилгээн дээр бичээгүйгээс нь болоод ингэж хязгаарлах зохицуулт байхгүй л дээ.